яг илгэний хатуурлын хүнд үед тийм ээ. Цусан дөрийг тэр тромбоцит гэдэг цус бүлгнүүлэлтэнд оролцдог эс бүр багасчдаг байхгүй. Тэр тохиолдолд бол бас хамраас цус гарамтгай болдог. Одоо тэр хамрын хөндий доторх тэр судасны бөөгнөрлөлийн одоо юутай холбоотой шархтай холбоотой, шалбархаатай холбоотой бас ингэж гараад идэх гэсэн та хэлсэн шүү дээ. Тэр тохиолдолд бол аль нэг тал нь шархсан тохиолдолд зөвхөн нэг талаасаа ингэж гарах эрсдэлтэй байдаг. Илгэний циррозын үед ер нь нөгөө цусны бүлгэлд муудчихаар хоёр хамраасаа ер нь ээлжиж гардаг. Судасны ханны одоо бат бөх чанар нь алдагдчихдаг бас. Бөглөөд байхад тэр нь тогтдоггүй бас нэг эрсдэл бий. Нэгэнт нөгөө бүлгнүүлэх чадварт алдагдсан. Ийм тохиолдолд бол бас эрсдэл маш өндөртэй байдаг. Тэгэхээр энэнгээрээ бас их одоо бүрээ хэлбэл илгэний хатуур лавдар өвчин онцлог байдаг тий.